За манайхаа одоо ойрын 2 3 7 хоног бичлэг хийсэнгүү. Нэг бичлэгээ тавтай хийчлээ. Одоо бүгд stand up хийн. Юу хийн? Манайх чи яг түүний өдөр ороо оруулсан чи. Чиний нэгэнтэй тэгээ өчтөд ороо таа. Одоо тоглосон тэгээд энэ дээр би нэг баахан бууныхаа скинүүдийг нэг юм болгосон чинь Нэг хоолой сандлаа. Нэнэ навдаг ч явдаг. айгүй Намтаа юм байж. Балаа болцсон. Тэгээ хэцүү. Сууга төдлөн. Тэгээд одоо Харин над өндөр өндөр. Манай хэд сая тоглоод иргэргүй гэдэг. Авч нэг ижихийн турбо олдож яг өндөртэй тэгээд. алдаан сая хүнийг үйлсэн. Өнөөдөр нэг манай нэг сонгол нэг адаг нухаа дайраад байх. Энэгээр буудуулаад. Хойд төрлийн гоён За манай орж ирсэн байна. хойноос нь шуугдаж. За одоо энэ хар энэ буу энэ нөгөө буунуудаа хийгээд энэ болгосон. Тэгээд энэ байна. Тэгээ нийл суусан юмнууд үлдсэн надаа. Энэ хэдэн бол ханаас л ханаас. Дөнгөж сая нэг хэсэг унгасан энэ унсан нэг хэсэг унаад лээ. За одоо бүгдээрээ дарааски мандтгай. Би нэг юм сонир болгоцсон. Тэгээд тэрэг болохоор ойлгохгүй байлээ. Ямлагаас калорийн аваач. Ойлгохгүй байгаа юм ба. Тийм. Би та нар жоохон сайн сонирчлаа. Аа та нараас бол мань ямар ч хэрэггүй байх. Тийм энэ бол та нараас ямар ч хайнах. За ерөнхийдөө бол Энэ шиг туугын дээр өдөөд явсан. муу 21 level дээ. Хойд төрлийн бол Надын нөгөө надад хийг хүсэж байвал За вэ Одоо би тааштай. Маань одоо хаа яваа? Муу бичтэй. Алчих гал оролдоод лээ. Яа, дургаас амар л тий. Одоо очихлаа гэж дээ. За отож жоод буудсан, буудсан нэг кил. Нэг кил. Яа, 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 яа. Йоо, энэ бүр арай шүү. Энэ хоолоос буудаа. Хууч. Хүй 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 хүй. За байж байгаа юм аа. Йоо, энэ бүр хөтгөө сайн ба. За тэгээд ерөнхийдөө тоглосон байгаа. Тэг ерөнхийдөө бол тэгээ баг дефектлсэн. Манай зүгээр дефектлсэн байгаа. Би ялангуяа хамгийн чивсэн баг дунд бол би. Тогломд би бол хамгийн садаа болсон. Эднэр болохоор АК төлөв АК бас явъя гэж бодсон. Тэгээд бид нар болохоор АК. Нэг кил. Тэгээд тайнаас бас нэмэлт хүчрээ дайрсан байгаа. Би ер нь АК-гаар бас явна. Явдаг баг. Явдаг баг. За 1 кил, 2 кил. Шууд 4 5 килтэй шууд болчлоо. Аа ядлангаас. Тоглосон. Тэгээд нэг ийм камп бол тэгээд Одоо шатцсан байхад түлэгдсэн байхад гэж хэлтэй. Тэгээд нэг кил хийх гэсэн чи зур нөгөө би алсан гай уурлаа шартай гэж ороод ирсэн. Хүмүүс чи шартаа болохоор яг дэрэгтаад эхэлдэг юм байлээ. Эднэр болохоор шартаад шартаад гинэ шараа шарын хөдлөгц болохоор тэр нэг хүнийг хоёр маяг халцуулах. Эднэр одоо миний төлөө айгүй амар дайраад гэлсэн. Тэгээд би нэг алдсан. Тэгээ хажнаас нэг дайрсан. Бүр тэнд байгаа юм дайрч эднэр яад байна. Одоо би тэгээд хамгийн сүүлч хийл гэж бодсон. Дээрээс үсэрч ит. Вина, ви рок гэсэн гай манай дүүл мугчжсэн. Тэгээ манай дүүл кил бол өгөөг энд АК-47 отоо суугуул хүлээж исэн. Одоо манай дийн оо энэ одоо хүртэл хөөгөн гэдэг одоо магадгүй гоё магадлал бах. Надын килч болох юм уу? Гэтэл Мара гэсэн гаюуд нөрөө зүг биччихэрээ. Тэгээ надтай цуг орсон гаюуд. Тэгээ өөрийнхөө бичлэгийг үзчихгүй дөө л гэж. Өө ингэж яач вэ? Тэгээ энэ бол маш эвгүй гай вэ. За тэгээ тоглолтын дараа бол би нэлээн их гайхсан тий энэ хоёулаараа дайраад энэ одоо хүртэл үгээгүй байна. Аа новш новш новш. Тэр дээрээс одоо хүртэл буулаад кил хийгээд байв. За одоо 30 секунд. Энэ зэмнэр хэд хэдэн кил хийгээд авнаа. Сэр тэр явж өгнө бас. Даач. Хэцүү юм аа да яа. Чин 72 44. За ялагдсан. Тэгээ 3 кил 5 кил. Айлын багийн руугаас. Яасан? Яасан? Би би ирсэн гэж би. Хинд вэ? Мо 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 гогод. За юу. За тэгээд энэ хүрээд бичлэг дуусч байна. Тэгээ би нэг юм суух юм авлаа. За тэгээд